Айл гэрдгүй шоу нэвтрүүлэг таны гэрийн зочин хоймортой чинь залхад хэдэн боллоо. Надад мөнгө хэрэгтэй. Зүгээр байгаарай. 5 сая маань юу л үуч чадахгүй шүү нэнтэй. Үгүй ээ чи бидээр турж байгаа мах идэхгүй 7 он чинь хөөе. Айл гэр болгонд тулгамддаг асуудлууд бол тэдгээрийг хэрхэн яаж шийдвэрлэхөө талаар бид бүхэн энэхүү нэвтрүүлгээрээ харуулах гэж байна. Чи манай хэлтэр бидтэй. Юу гэдгийг яг тэр Лад жүүсийн хөрөгчтэй гэж. Жирэмсэн бодмаа цагаал та. Тэр чихтэй явна. Би зүжээд байгаа юм. Авч байгаа юм. Ингээд бүгд тэрэ айл гэрдэж тоглоцгоё.